Авгай надаас салах гээд байна. За, яасан, юу болов? Би зочны өрөөнийхөө хөшигтөө зохицохгүй байгаа юм хаа. Яван хүний хувьд замын бөглөө гэдэг нь замд дуртай газраараа дайруулна гэж айл үүгээр гарах боломжтой тий зүйл юм. Жолооны курс дөрмийн хичээл. За, уулзвар энд байна. Энд нь автобус, тэнд нь ачаа машин. За, энд нь мотоцикл зогсож байна. За, хэн эхэлж явах вэ? Микро. Үгүй юу микро? Бас ханаасаа микро гараад ирэв? Тэр муусай микронуудыг хаанаас гэнэт гарч ирээд дайрдгийг ёстой чөтгөр л мэдэх байх даа.